Арханга аймгийн иргэд малчид нэр дэвшигч Батэрдник төрийн тэргүүн байж улс төрийн тэнцвэртэй байдлыг хангаж ажиллаж чадна гэдэгт итгэлтэй байгаагаа хэлж байлаа. Хэдэн дарга нар хэлцэж тохироод хийх үснээ Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшүүлсэнгүй. Монгол ардын нам олон зуун мянган гишүүд дэмжигчдээс санал авч ард олноо алагчилдаггүй, аль нэг нам эвслээр нь ялгадаггүй, нэр цэвэр, гар цэвэр хүн байх ёстой гэсэн өндөр шалгуураар Хөдөлмөрийн Баатар Батэрднийг Монгол ардын нам сонгуульд өрсөлдүүлэхээр болсон гэж тус намын дарга Арханга аймагт ажиллах үеэрээ онцолж байлаа. Жинхэнэ нарчлалыг тогтоох хэрэгтэй байна. Та ялгадах хэрэггүй шүү гэдэг. Ийм одоо дахиад даадгуурыг өгч байна. Миний ард хинч нуугдах ёсгүй, байвлгал хэл ахвал буруу бүхэнтэй алагчиллгүй тэмцэнэ гэж нэр дэвшигч Батэрдэн эцгийнхээ төрсөн нутгийнханд ард олондоо хандан хэллээ. Хичнээн мянган залуучууд маань сайхан боловсрол мэдлэг эзэмсэн байлаач төрийн болон бус салбарт орж ажиллах боломж нь хаалттай. Ягаад хаалттай? Аль нэг намын гишүүд ирсэйгүй бол, аль нэг намыг бараадаггүй бол өнөөдөр хаалттай байна. Энэ буруу зүйлийг засах ёстой гэж би үзэж байна. Бас нэг улс орондоо нэрэн цэвэр, биеийн цэвэр, гарын цэвэр, төрөн цэвэр болгосоо гэж л ерөнхийлөгчийн сонгуульд нэр шигт нэвтчихэж байгаа юм да. Миний хувьд л одоо төрийн түшээ хүн бол одоо ямар ч байсан Батэрдэн аврах шиг хүн байх болов уу гэж боддөг шүү дээ. Эр хүнийхэн чанарын хувьд ч гэсэн дүн нуруугийн хувьд ч гэсэн бол Батэрдэн аврах ноён нуруугаар ингээд юу даа бол манай Монгол улсад бол хамгийн түрүү Батман хамгийн Батэрднийхээ төлөө сандаа өгнө гэж бодож байгаа. Энэ хүний төлөө юуг сандаа өгөх юм бэхээр зэрэг ярьсан ирээ хийсэн үг өрийн хөтөлбөрдөн тусгасан бүх зүйл нь таатай бөгөөд бид өхөн чингэсэн ирээдүйн минь үр бүгдэд цааштай хөв нэмэр орноо гэдэгт итгэл дүүрэн байгаа. Сонгосон төрийн түшээд нэтгэлийг нь дан ажиллаж чаддаг, хүн бүр улс төр намжирхал талцлаас ангид амьдарч чаддаг. Тийм л нийгмийг цогцлоохыг Арханга аймгийнхан нэр дэвшигч Батэрдэн захиж байлаа. Тэрээр мөн өнөөдөр Монгол их гүрний нийслэл оршин тогтнож байсан хар хорион сумаар орж иргэдтэй уулзаж ярилцсан юм аа.